15 оны 4-р сарын 13-ны өдөр Хинтээ аймгийн Баян овоод энэ нутаг дэвсгэл гарсан төмөр Сүхбаатар аймгийн Төмөн зөвхт сумаар одоо суманд үргэлжлэн одоо гарсан нөхцөлөд нэлээ одоо хүндэрсний холбогдуулан Улсын онцгой комиссийн дарга Монгол Улсын шадар сайд асуудалтай холбогдуулан 2 удаа Улсын онцгой комиссийг 1 удаа Улсын онцгой комиссийн ажлын хэсгийг 1 удаа гэж хоролдууллаа. Тодорхой үүргүүдийг бол үүс нөхцөлтэй холбогдуулан өгч үнэтэй холбогдуулаад одоо холбогдох онцгой байдлын газар болон одоо бусад газрууд маань ажиллаж байна. Тэгээ үнэтэй холбогдуулж тав хүнд өнөөдөр мэдээлэл хийж байна. Одоо манай гал төмөртлийн үндэс газрын дарга онцгой байдлын хорондоо 70% танилцуулна. За, хагийн нэмрийн нөхцөл байдлын талаар товч мэдээлэл өгье. За, улсын хэмжээнд нийтдээ энэ 2015 оны 4 сарын 14-ний өдрийн байдлаар 13 аймгийн 39 суманд нийтдээ 70 гаруй удаагийн ой болон хээрийн төмөр гарсан. За, энэ төмөрийн одоо тооны хувьд 35% нь энэ ой хээрийн төмөрт өртөж чадсан талбай 80 гаруй хувь нь бол зөвхөн 103 аймаг буюу Дорнод Хинтээ Сүхбаатар аймгийн нутагт гарсан төмрүүд учраад байгаамаа. За, энэ нь юу харуулж байна гэхээр ер нь Монгол улсын хэмжээнд нийт нутаг дэвсгэрийн хэмжээнд бол хуурайшилт нэлээд аюултай зэрэглэлд хүрсэн. Аюултай бол нэн аюултай зэрэглэлд хүрсэн сумдын тоо бол нийт Монгол улсын хэмжээнд нэг 40 орчим хувь. Харин тэгтэл Дорнод Хинтээ Сүхбаатар аймгийн нутагт бол 90 гаруй хувь нь одоо хуурайшилтын аюултай нэн аюултай зэрэглэлд шилжчихсэн ийм нөхцөл байдалтай байна. Ер нь энийг бид нэр судалгаанаас ингээ хараа үзэхлээр 2014-өөс 15 оны энэ өвөл бол манай ард иргэд мэдж байгаа цас хур багтай ийм сайхан үнэтэй сайхан жил болсон. Энтэй уялдаад хавар одоо яагаачгүй эрт буюу 2 сарын 4-ний өдөр ихний ой хээрийн төмрийн дуудлага гарсан. Энтэй холбогдоод энэ төмрийн тоо нэлээд өссөн. Түүнээс учирч байгаа энэ шатлагын талбай хэмжээ нэлээд өсөж байна. Одоо би тодорхой жишээ дурдахад сая 2015 оны 4 сарын 13-ны өдөр буюу нэгдүгээр өдөр гарсан Хинтээ аймгийн Баян овоо сумаас эхэлж гарсан төмөр маань өнөөдрийн байдлаар одоо Баян овоо сум, Сүхбаатар аймгийн Төмөн цогц сум, Дорнод аймгийн Хөлбөмбөр гэдэг ингээд 3 сумын нутгийг хамраад шатсан. Тэр тусмаа энэ төмрийн онцлог нь юу гэхээр өчигдөр орой 17 цагийн орчим бол байдал нэлээд хүндэрсэн. Сахины эрч бол улсын хэмжээнд 18-аас 25 м/сек. За, зарим говь алтай гэсэн энэ аймагуудаар бол 30 гарч шуурсан ийм мэдээлэл бий. Тэгээ энэ хүчтэй сахих бол одоо энэ төмрийг унтраахад маш их хүндрэл учруулсан. Энэ дээр сахины эрч, тэрэн дээр сахины чиглэл хоёрын өөрчлөлтөнд холбогдоод энэ Хинтээ Баян овоос гарсан төмөр Төмөн цогц сум руу шилжээд ингээд Төмөн цогтын унтрааж ирсэн төмөр урдаасаа сахины чигээ өөрчлөгдөж хойноосоо салхилаад ингээд Төмөн цогц сумынхаа төв рүү бараг километр ортож ирсэн ийм мэдээлэлтэй байна. Тэгээ энэнийг үндэслээд одоо манай онцгой байдлын асуудал хэлсэн сайд Монгол Улсын шадар сайд онцгой комиссийн даргаас чиглэл өгсөн. Тэр нь сумыг ихний ээжинд гал төмрийн аюулаас гарга гэдэг. Энэний дагуу бол онцгой байдлын албаа агч нар тийшээ ажиллаж байсан бүрэлдэхүүн нийтдээ бол Сүхбаатар аймгаас 6 бүлэг нийт онцгой байдлын ерхий газрын аврах тусгай ангийн 3 бүлэг бол тэнд үндсэндээ сар гарan одоо энэ Дорнод Сүхбаатар Хинтээ 3 аймаг дээр байрч ажиллаж байгаа. Энэ бүлэг дээр нь Сүхбаатар аймгаас 4 бүлэг дээр нь шадар сайдаас өгсөн үүргийн дагуу Дорногов аймаг, Говь Сүмбэр аймаг, нийслэлийн Багнуур дүүргийн онцгой байдлын газар хэлтсүүдээс тус үр 12 үнэтэй 3 бүлгийг ингээд энэ төмөрлүүд айчилж ажиллуулсан. Тэгээ энэ төмөрийг ямар ч байсан бид нэр Батсүмбэр сумыг тойруулж ингэж гаргасан. Ингээ Төмөн цогц сумыг гаргасны дараа сахины чиглэлд бас эргээд ингээд сум руугаа орох магадлал үүссэн. Энэ дээр бол бие бүрэлдэхүүн шуурга арга хэмжээ авч ингээд төмрийг унтраасаа одоогоор бол энэ төмөрийн голомтыг бол дарсан. Зүгээр энэ төмрөөс учирсан хохирлын хэмжээ бол тогтоогдох болоогүй. Энийг бол засгийн газрын 106 дугаар тогтоолын дагуу сумын засаг даргын захирамж ажлын хэсэг байгуулж эндээс бол яг хичнээн айлын гэр орон шатсан хэдэн мал хүч одоо өргөцсөн бэ гэдэг энэ хохирлын хэмжээ бол гарнаа. Мөн байгаль экологи төвчсөн хохирол га талбаагаараа гарах ёстой.
Үүнээс гадна ер нь сүүлийн үед гарч байгаа төмрүүд энэ хит хуурайшилттай холбогдоод салхины чиглэлтэй салхины хүчтэй урсгал энэ чиглэлээ хөрчилж байгаатай холбогдуулаад их олон сумдын нутгийг хамардаг ийм төмрүүд болоод байгаа юм. Одоо урд нь гарсан Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сум, Сүхбаатар аймгийн одоо Сүхбаатар сумаас гарсан төмрүүд бол одоо Дорнод аймгийн Матад сум, Дорнод аймгийн Халахгүй сумыг хамарсан ийм төмөр болж өргөгдсөн. Мөн өчигдөр бид нэр Дорнод аймгийн Матад сумаас гарсан төмөр тэр чигээрээ урагшаа яваад Дорнод аймгийн Халахгүй сум бүр улсын хил давж ингэж гарсан энэ төмөр дээр мөн Дорнод аймгаас 4 бүлэг Аруулцхан ангины үлгтэй ингээд 5 бүлэг ажиллаж ингээд өнөөдөр сурманд оруулсан байдалтай ийм байдалтай байгаа. Тэгэхээр бол энэ төмрийн нөхцөл байдлаас ингээд харахад ер нь хуурайшилтын зэрэг их өндөртөө дээр нь хичнээн онцгой байдлын бие бүрэлдэхүүн байгаа ч гэсэн одоо хангалттай хүн хүч байгаа ч гэсэн тэр төмөр өвсний өндөр ургасан байдал энэ байгаль одоо энэ тогтц энэ юмнаас үүдэлтэйгээр энэ төмрийн унтраах ажиллагаанд бол асар их хүндрэл учирч байгаа. Одоо салхины маш их хүчтэй урсгал тэгээ чиглэлээ их олон өөрчилж байгаа энэ юм бол унтрааж байгаа бие бүрэлдэхүүнийг өөрсдийг нь одоо төмрийн тэр уулга төмрийн одоо тэр юунд эргүүлж ороох ийм нөхцөл хүндрэлтэй нөхцөл байдал үүсэх бүр унтрааж байгаа бие бүрэлдэхүүн иргэдийн маань ам насанд аюул учруулах ийм нөхцөл байдал үүсээд байгаа. Тийм учраас бид нар энэ нийслэлээс одоо ерөнхий газрын дарга шадар сайдын үүргийн дагуу Аварцхан ангиас одоо 3 бүлэг уу 40 орчим хүн энэ 3 аймаг дээр сар гарan байгаа. Дээр нь одоо Дорногов аймаг, Говьсүмбүр аймаг, энэ Багнуур дүүргээс одоо бас мөн 40 орчим хүн нэмэгдэж очсон. Хүний хувьд бол биднэрт бол хангалттай. Одоо өчигдрийн төмөр дээр ихэд зөвхөн онцгой байдлын байгууллагаас 100 гаруй хүн ажилласан ийм төмөр байлаа. Гэвч гол нь энэ салхины их хурдтай холбоотойгоо төмрийг зогсоох боломж байхгүй нэлээд хүндрэл учирч байна. Тийм учраас би одоо ард иргэдтэй гол нь анхааруулж юу хэлэх гэсэн юм бэ гэхээр одоо хуурайшилтын нэн аюултай зэрэглэлд шилжчихсэн ихэнх нутгууд энэ үед одоо энэ гал төмрийн аюулаас болгоомжлмоор байна. Энийг бол бид нар одоо бараг 2 сарын 4-нд гарсан төмрөөс өмнө л одоо бид нар ярьж эхэлсэн. Тэрний дараа улсын онцгой комисс суралдаад албан даалгавар гаргасан. Энэ даалгавар дээр аймаг орон нутаг энэ ард иргэдэд тодорхой чиглэл зөвлөмж гаргасан. Энэ имийг ирээсээ манай ард иргэд бас сахихгүй байна. Энэ гарч байгаа төмрийн хувьд бол одоо цагдаагийн байгууллага шалтгаан өслөө тогтоохоор ажиллаж байна. Гэхдээ ер нь урьдчилсан мэдээгээр бол энэ дээр ямар нэгэн аян цахилгаан болоогүй. Тийм учраас энэ дээр ихэнх тохиолдолд мөн л хүмүүсийн буруутай үйл ажиллагаанаас болж энэ төмрүүд гарчаа гэж. Тэгээ ийм их хэмжээний хохирол учирсан төмрүүд гарч байна. Цаашлаад энэ төмөр өчигдрийн байдлаар гэхэд одоо 17-8 айлын гэр одоо өртөж шатсан ийм мэдээлэл ихний байдлаар орж ирж байна. Тэгэхээр энэ гэрт амьдарч байгаа хүмүүс одоо энэ төмөрт өртөж нас барах магадлал маш их өндөрч байна. Ийм учраас бид нар энэ хуурайшилтын аюултай зэрэглэлд байгаа. Ялангуяа манай энэ зүүн 3 аймаг энэ хойдлын 5 ой хээрийн бүсд байгаа энэ аймагуудын орсон суугчид энэ нийт иргэдэд анхааруулж хэлэхэд энэ гал төмрийн аюул, ой хээрийн төмрийн энэ аюулаас туйлын болгоомжлооч бидний энэ гарч байгаа шалтгаан ихэнх нь машин тэрэг техник, энэ тракторын оч мөн энэ иргэдийн маань ил задгаа үнс нурмаа асгадаг, тамхи тарайныхаа иш цогийг шууд хайдаг энэ үйлдэлээс шалтгаалж байгаа учраас иргэдэд онцгойлон анхааруулахад энэ ой хээрийн төмрийн аюулаас энэ аюултай үед туйлын болгоомжтой байгаа ч хэрвээ ой хээрийн төмөр болсон нөхцөлд энэ иргэд маань амь насаа аврах ханхан шитний энэ арга хэмжээг яралтай авах тал дээр анхаараач гэдгийг аль биесээр анхааруулж хэлмээр байна. Авсан арга хэмжээ мөн амжилттай болсон гэдэг ч гэсэн одоо 0.1 одоо Монгол Улсын шадар сайд улсын онцгой комиссийн даргын гаргасан албан даалгаврыг бол одоо хэрэгжүүлэх ажлыг хэвчүүлье. Үүнд бол сая залуу даргын хэлж байгаа тэр ард иргэд өөрсдөө одоо маш сайн орох хэрэгтэй байна. Хүний буруутай үйл ажиллагаанаас болж энэ төмөр бүгд гарч байна гэдэг дээр одоо анхаараач. Зүүн аймагуд ялангуяа. Тэгээ энэ дээр одоо сая өнөөдрийн байдлаар хэд нэг хүний аим одоо эрсцэн байгаа шүү дээ. 8 хүн гэмтж өртсөн байна. Саяын одоо энэ болсон төмөр дээр бол назар хүний аим эрсдэггүй боловч одоогийн байдлаар шүү энэ тоо бас усх магадaltaй. Одоогийн байдлаар Хинтээ аймагт 2, Сүхбаатар аймагт 16 гэр одоо шатсан байна. Харин одоо тэр ард иргэд нь одоо гэрээ эзлүүд нь амь насаа ингэж аварч хамгаалж байна. Манай онцгой байдлын ялгууныхны дурсамжтайгаар ингэж амь насаа бол аварсан байна. Сая хэлж нэг аймгийн нэг төмөрд
7 аймгийн 100 гаруй одоо аврагчд маань ажилласан. Энэ онцгой байдлын авраг тусгай ангийн одоо 40 гаруй алуу хаагч сар орчим хугацаанд энэ 100 аймагуд ажиллаж байгаа. Яг одоо хөдөөг өрөөд гадаа хоноод одоо майхан палатанд амьдраад ингээд та бидний одоо амнаас эрүүл мэндийн эд орчны төлөө ингээд хамгаалаад явж байгаа юм. Тэгэхээр тэр залуучуудыг ч гэсэн бодооч яар түмэн энэ одоо машин төрөлтэй хөлөгч байгаа улсуудаа өвснөөс чинь ингэж машинд гал авалцаад ингээд одоо янз янзын төмрүүд ингэж дандаа хүний үйлээс гарч байна. За тэгээд сая бол Монгол Улсын шадар сайд шууд үүрэг гаргаж байна. Одоогийн байдлаар энэ орон гэргөө болсон өчтөр шөнийн шүү дээ. Өр шөнийн төмөрд одоо орон гэргөө болсон энэ Хинтийн 2 Сүхбаатар аймгийн 18 гэрт одоо шатсан гэрийг орон гэргөө болсон одоо эцэд нь 18 гэрийг улсын нөөцөөс одоо яаралтай гаргаж ачуулахаар юм шийдвэр гаргаж байна. Одоо сая манай автоазын одоо хөдөлж байна. Өнөөдөр энэ одоо ашиглаж гарна. За нэг хоёрдугаарт байгаль орчин аюул жуулчдын яам, хүн сүдэн аж ахуй яам, сангийн яам, онцгой байдлын ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар, мэрэгжлийн хяналтын ерөнхий газараас одоо мэрэгчлэн тодорхой шийдвэр гаргах алуун тушаалтуудыг оролцуулсан улсын онцгой комиссийн нарийн бичгийн дараагаар ахлуулсан ажлын хэсгийг яаралтай гаргах гэж байна. Мөн хэвлэл мэдээллийн баг оролцуулсан. Нөхцөлөд газар дээр нь танилцах, ард иргэдтэй уулзах, аймагуудын онцгой комиссийг хуралдуулах, зарим яаралтай шийдвэрийг одоо газар дээр нь гарах одоо ийм шийдвэртэй шуурхай ажлын хэсгийг одоо гаргахаар мөн шийдвэрлэж байна. За одоо эцнээ хэлэхэд ард иргэд өөрсдөө энэ дээр одоо болгоомжтой хандах хэрэгтэй байна. Манай хэвлэл мэдээллийн маань энд нэлээд одоо бас ирсэн харагдаж байна. Тэгэхээр та хэд маань одоо энэ сэргийлгүүдийг одоо маш их явуулж явах хэрэгтэй байна. Ойлгуулж одоо болгоомжтой сануулж ингэж явуулж явах нь зүйтэй байна. Мөн одоо өчтөр их оронч баатарлаг одоо тийм үйл явдал гаргаж одоо тэр Сүхбаатар аймгийн залуучууд бол одоо Шөвн Улаанбаатар хотоос явна гэж ингэж одоо ярьсан. Тэгээ энэ одоо яг хөө тэр залуучуудын маань бол одоо өөрсдийнх нь хувьд бол сайн үйл муу юм. Гэвч мэрэгжлийн байгууллагуудын одоо оролцоогүйгээр хэд сэтгэлийн хөөрлөөр одоо их нутгаа гэсэн сэтгэл байгаа боловч ингэж хэд ингэж агтэр одоо болгоомжгүй хандснаас очоод тэр нутаг усандаа тусдаг биш өөрсдийнхөө амь насыг одоо алдах аюул ихсэд нь маш өндөр шүү гэдгийг одоо бас анхааруулж байна. Тэгээ одоо зарим сайт юмн дээр бол одоо онцгой байдлын байгууллага ажиллахгүй байна. Сумын ард иргэд одоо хэдүүлэхнээ гараа зогсож байгаа юм шиг ийм буруу ташаа мэдээлэл өгч байна. Онцгой байдлын байгууллага 13-ны өдөр энэ төмрийг гарснаас эхлээд хүн хүчийг томилох, чиглүүлэх, нэмэлт хүн хүч дайчлах гэдэг энэ арга хэмжээг бол улсын онцгой комиссийн ажлын хэсэг хуралдаад чиглэл өгөөд онцгой байдлын ерөнхий газрын дарга үүрэг даалгавар өгөөд ингэ ажиллаж байгаа. Энэ дээр жишээ нь өчигдрийн тэр юун дээр орон нутгийн энэ иргэд явж унтраалцъя гэдэг ингээд ирсэн. Бид бол мэрэгжилтэн томилж өгөөд та нар энэ мэрэгжилтний одоо бас энэ зааварчилгаа зөвлөмжийг авч ингэж ажиллах хэрэгтэй гэдэг ингээд цуг явуулсан юм байна. Ер нь бол энэ буруу ташаа мэдээллийг бол бас гадуур ингэж хамаагүй цацамгүй байна. Өнөөдөр бид нэр энэ төмрийг унтраа гарах хэмжээг аваад ингээд зэрэгцээд улсын онцгой комисс онцгой байдлын ерөнхий газар ажиллаж байгаа энэ нөхцөл байдалд ерөөсөө оролцохгүй байгаа юм шиг энийг мэдэхгүй сууж байгаа юм шиг нэг юм уцаар ярихтай үртэй зарим мэрэгдгөө та ч одоо мэдэхгүй байгаа мó ч гэх шиг иймэрхүү байдлаар бас буруу хазгай мэдээлэл дамжуулж байгааг бас аль биесээр залруулъя гэж утсан юм.